За, энэ бичлэг дээр би 2 хоногийн үнэгүй сургалтандаа хэрхэн яаж орох тухай тайлбарлах хүсэлтэй байна. Та тэгэхээр миний өгсөн холбоос дээр дарахад та энэ хуудас руу орох байгаа. Тэгэхээр энэ хуудсан дээр та өөрийнхөө нэрийг бичээд, овог нэрээ бичээд, тэгээд имэйл хаягаа бичээд, картныхаа дугаарыг хийх байгаа. Гэхдээ хичнээн картны дугаар хийх ч гэсэн би танаас төлбөр авахгүй. Яагаад гэвэл 0 мөнгө төлөхгүй, 0 гэж бичсэн байгаа юм те, 0-ыг төлөх учраас та санаа зовлохгүй картны дугаараа хийгээрэй. Тэгээд эндээс country гэдгээс орноо Монгол гэдгийг сонгоод, тэгээд картныхаа дугаарыг хийгээд, хугацаа дуусах он сарыг бичээд, нууц дугаарыг бичээд, place order now гэдэг дээр дарна. Ингээд дарсны дараагаар таныг шууд энэ хуудас руу оруулах байгаа. Тэгээ энэ хуудас руу оронгуудаа таны сардаад 0 төлбөр аваагүй гэдгийг батлан харуулна. А тэгээд сургалтандаа бүртгүүлэх байгаа. Сургалтандаа энэ дээр байгаа цэнхэр товчон дээр дараад сургалтандаа бүртгүүлнэ. Ингээд дараад орчхоор та нэрээ бичнэ, овог нэрээ дахиад бичнэ, имэйл хаягаа бичээд, тэгээд нууц үгээ хийх байгаа. Тэгэхээр нууц үгээ 8 үсэгтэйгээр хийгээрэй. Тэгээд дахиж давтаж хийгээд тэрэнд өөрийнхөө account ыг нээн. Ингээд нээгээд орохоор энэ сургалт руу оруулна. Та start course гэдэг энэ улаан товчон дээр дараад орох юм бол таныг дараагийн хуудас руу оруулах байгаа. Тэгэхээр дараагийн хуудасны энэ хуудсанд оруулангууд та resume course гэдэг тэрэн дээрээ дараад, тэгээд та сургалт руугаа орох боломжтой байгаа. Тэгэхээр эхний хоёр одоо эхний 7 хоногийн эхний өдөр, эхний 7 хоногийн хоёр дахь өдрийн дасгалууд оруулсан байгаа. Тэн дээр бүгдийг тайлбарлаад бичсэн байгаа. Play button-а дараад та шууд дасгалаа дагаад хийх боломжтой. Тэгээд энд download гэдэг дээр дараад хэрэгтэй PDF файл бөглөх боломжтой. Тэгээд энд бүх дасгалуудыг нэг бүрчлэн өдөр өдрөөр нь яаж хийхийг тусгайчлан харуулсан байгаа. Тэгэхээр та энэ дасгалуудаа тагаа эхлээд танилцаад, яаж хийхийг нь харж туршиж үзээ. Тэгээд хамгийн дээр байгаа тэр бичлэгийг дараад хамтдаа хийх юм бол та илүү сайн дасгалаа хийх боломжтой болно. Тэгээд хоёр дахь өдрийн дасгал мөн ялгаагүй, тийшээ орох юм бол та play button-а дараа шууд дасгалаа хамт хийх боломжтой. За, тэгэхээр хэрвээ танд энэ дасгалууд таалагдсан бол сургалтандаа бүртгүүлээд ороод ирээрэй. Тэгээд сургалтын дээр удахгүй уулзнахаа гэж бодож байна. За, өдрөө сайхан өнгөрөөгөөрэй.